За соёлын яам байгуулагдаж соёлын тухай хууль орж ирж байгаад бол бас талархалтай хандж байна. Тэгээд сүүлийн он жилүүдэд бол энэ Монгол соёл соёлын асуудал бол ер нь их бүдгэрч бусад одоо хөрөнгө оруулалт бусад юмудад нэлээд дарагдаж ингэж ирж исэн. Тэгэхээр энэ соёлын үеийг авч үлдэх энэ соёлыг ярихлаар бол цаана эдийн засгийн асуудал чухал байдаг л да. Хөдөөд одоо тэр хүн чулуу дэрвийн юмыг хамгаалах соёлын үеийг одоо бүртгэх гээд бүх зүйл эдийн засагчд байж ажилла. Тэгэхээр өнөөдөр зүгээр томхоглаад бол амжилтанд хүрэхгүй. Тийм болохоор энд одоо бүр нэгэн төрөвтэй өөрчлөлт оруулъя гэж байгаа бол одоо нийгмийн даатгалын саншиг гэдэг юм уу? Тийм ийм төдөө хувийг зарцуулна. Орон нутгад бол орон нутгийн хөгжлийн сангийн төдөө хувийг одоо энэ соёлын тухай хувьд зааснаар соёлын үеийг хамгаалахад зааснаар ингэ зарцуулна гэсэн ийм одоо эдийн засгийн баталгаа болгосон том заалт орж ирж байна уу? Нэг талаасаа одоо соёлын амтай болж соёл яригдж байгаа, соёлын үеийг хамгаалах гэж байгаа энэ одоо соёлын тухай хууль олон жилийн дараа шинчлэн одоо үзэл баримтлалаараа утга санаагаараа орж ирж байгаа одоо талархуу шүү дээ. А гэхдээ нэгэнт одоо ахиж энэ зүйлчнүүд тийм томоор орж ирэхгүй. Нэгэнт орж ирсэн дээр нь одоо соёлын ам, бусад яамтайгаа, сангийн яамтайгаа, эдийн засгийн хөгжлийн газартайгаа а нөгөө одоо бусад яамуудтайгаа хамтарч энэ эдийн засагч болох их үүсвэрийн талын асуудлуудаа суулгаж өгч чадсан уу гэсэн ийм одоо асуултыг асууж байна. За дээр нь Монгол соёл ярихлаар бол наадам, дэрийн гурван наадам гэдэг ингээд ордог. Энэ одоо баяр наадмын тухай хууль гэж тустай явах хэрэгтэй юм уу? Монгол соёл гэдгээрээ явах хэрэгтэй юм уу? Зөвхөн одоо ийм процесс эргэдэг явцдаг. Төдний өдрө олон тийм болно, ийм болно гэж